Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би багш зорилт шоу нэвтрүүлэгт STEM сургалтаар сурагчдыг хөгжүүлэх сэдвт бичил төслөөр оролцож байна. Өнөөдөр STEM сургалтын үйл ажиллагааг хэрэгжүүлэх болсон шалтгаан маань сурагчид гаргуулсан интернет хэрэгслийг ихэвчлэн буруугаар ашиглаж чөлөөт цагаа үр бүтээлгүй өнгөрүүлж байна. Иймээс сурагчдын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэхийн тулд STEM сургалтанд хамруулан сурагчдын техник сэтгэлгээ, зохион бүтээх, ярих бичих, сэтгэн бодох чадварыг хөгжүүлэн ажиллаж байна. Төслийн зорилго сурагчдын бүртгүүлж үйл ажиллагааг дээшлүүлэх, техник сэтгэлгээг хөгжүүлэх, оюуны хөгжлийг дэмжих, хүүхэд бүрийг хөгжүүлэх зорилготой. Зорилгынхаа дагуу дараах үйл ажиллагаануудыг хийж байна. 1-р багаар хамтран ярилцаж бүтээлээ зураг төлөвлөх, загвар гаргах. 2-р STEM хэрэглэгдэхүүнийг ангилж ялган техникийн загварыг төлөвлөсний дагуу хамтарч угсрах. 3-р угсрах явц тулгымдсан асуудлыг багаар хамтран ярилцаж шийдвэрлэх. 4-р хийсэн загвар дээр туршилтын засан сайжруулалтыг хийх. 5-р багаар хамтран ярилцаж дүгнэлт гарган бичиж тайлбарлан ярих үйл ажиллагаануудыг хийж байна. Хийх явцдаа маш их бэрхшээл тулгарсан жишээлбэл энийг эргүүлэхэд яаж юу харах уу гэх мэт маш олон бэрхшээл тулгарсан. Бас энийг хөдөлгөхгүй яаж байх уу гэдгээ бас их бодсон бас алдаа юм төсөөлөх. Мөн багш эцэг сурагчдын хоорондын холбоог сайжруулах зорилгоор эцэг сурагчдын хамтын өдрөлийг зохион байгуулан ажиллаж байна. Үүний хүрээнд сурагчид STEM хэрэглэгдэхүүнийг ашиглан бүтээлийг төлөвлөгөөгөө гарган зурах, эцэг эхтэй төлөвлөгөөгөө танилцуулан засан сайжруулалтыг хийх, дасан сайжруулсан төлөвлөгөөний дагуу хамтран угсрах, угсарсан загвараа эцэг эхтэйгээ хамтран бусдадаа ярьж санал бодлоо солилцох ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Үүний үр дүнд сурагчдад багаар ажиллах чадвар, бүтээлч сэтгэлгээ, унших, бичих, ярих чадвар дахиж гарсан. Мөн чөлөөт цагаа зөв боловсон үр бүтээлтэй өнгөрүүлж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.